Эдийн засаг төсвийнхээ асуудлыг яриад байгаа. Байдал нөхцөл амаргүй байна. Тэгвэл энэ нь одоо яг нарийн засгийн газрын буруу үйлчлэр гэж хэлэх янзгүй. Дэлхийн нийтээрээ хүндхэн сорилтыг давж байна. Энэ хүнд цагийн үеийг бас аль болохоор эрсдэл багтай үндэснийхээ эдийн засгийн систем иргэдийнхээ аж амьдралд аль болохоор хохирол багтай давах энэ дарга ажиллагааг авч хэрэгжүүлээ яваад байгаа. Энэ жилийн төсвийн бодлого зарчмыг бол би ерөнхий агуулгаар нь бол дэмжиж байгаа. Гэхдээ ярих зүйлүүд дотор нь олон байгаад байгаа. Төсөвтэйгөө дүйсэн шахуу хөрөнгө оруулалтуудыг хийгээд байдаг энэ төрийн өмчтэй компаниудынхаа асуудлыг бид цэгцлэхгүйгээр явахгүй. Тийм учраас энэ төрийн өмчийн компаниудыг олон нийтийн болгох тухай ярьж байгаа. Олон нийтийн болгох тухай асуудал ярихдаа бид нэмэлт хөвцөө гаргаж дөрмийн сан гэдэг юм уу, юуг нь санхүүгийн чадамжийг нэмэгдүүлэх тухай асуудал яриад байгаа юм шиг байна. Биш. Энэ хүнд цаг үед тодорхой хэсгийн төсөв рүүгээ татчих авах ёстой юм. Тэр үнцаасаар орж ирж байгаа орлогын тодорхой хэсгийг татчих авах ёстой бид. Тэгж их усур болгож ашиглах ёстой гэж. Нэг. Хоёр дахь зүйл. Ерөөсөө энэ төрийн өмчтэй компаниудад химнэлтийн хуулийн хэрэгжилтийг хангуулах тухай асуудал байгаа маа. Энэ зардал юмнуудын хянч хязгаарлалтын асуудал хийх ёстой. Энэ бол хүмүүсийн хувийн өмч биш ээ. Ерөнхий захирлууд биш. Энэ ард түмний баялаг дээр гүйцэтгэх захирал хийж байгаа усуд байхгүй. Тэгэхээр энэ нөхдүүд энэ ажил асуудалдаа зөв ханддаг байх ёстой. Энүүн дээр нь тавьдаг хяналт эрхцүүн зохицуулалтаа боловсронгуй болох ёстой. Манай эдийн засгийн сайд өчигдөр хариулж байгаа нь бол энэ компаниуд өөрийнхөө үйлдвэрлэлийн хөгжлийг хангах хөрөнгө оруулалтаа тэндээсээ хийх нь зөв маягийн юм ярьж ийлээ. Улаан буруу юм байхгүй юм чинь. Яг нарийндаа мөнгөний бодлого, төсвийн бодлого хоёрдоо тооцогдоогүй баахан хөрөнгө оруулалт хийгээд наад инфляци бүх юм чинь хөөрөгдөөд энэ ард түмний аж амьдралыг хүндрүүлээд байгаа асуудал чинь энд байгаа байхгүй юу? Тэгэхээр энүүнийг бид орох ёстой газар нь оруулж хийх ёстой хөрөнгө оруулалтын буцааж хуваарлтын зарчмаараа хийх ёстой. Ийм асуудлыг яаж тооцож байгаа юм бэ? Энэ төсвийн одоо үзэл санааны дотор орж ирсэн юм байна уу гэж. Хоёр дахь зүйл. Хүнд байна, хийх юм их байна. Төр хувийн хөгжлийн түншлэлийн зарчмаар юу хийх юм? Бид юу хийнэ гэж бодоод байгаа юм бэ? Далд эдийн засаг их байна тухай яриад байгаа юм. Би магадчгүй байх гэсэн надад энэ их олон том төр гитрийг харахаар далд эдийн засаг байж мэдхээр юм шиг байна. Тэгвэл тэр далд эдийн засгийг энэ бодит эдийн засаг руу оруулж ирэхин тулд төр хувийн хөгжлийн түншлэлийн хүрээнд жоохон юм хийлгүүл яасыг. Дотоод их үйлсүүрийн жоохон дайчлах гэж оролдъё л дөө. Энэ талаар юу хийх вэ хэдүүлээ? Дараагийн нэг асуудал. Өмнө нь энэ ард түмний баялгаас бартер маягаар хийцсэн том хөрөнгө оруулалтууд эцсийн байдлаараа өрөгөөж өгөхгүй байгаа төмөр замууд. Тэрийг яаж холболтын дуусгаж өрөгөөж ин хүртэх юм бэ? 23 онд энэнийг хангахлаар ер нь ямар хөрөнгө хаан тусчгаад байна? Энүүнийг нэг бодмоор байна. Дараагийн нэг асуудал баялаг бүтээгч нарыг яаж дэмжих юм? Энэ бол зүгээр нэг үг биш шүү. Эдийн засгийг идэвхжүүлэх тухайн асуудал, ажлын байраа тогтвортой хадгалах нэмэгдүүлэх тухайн асуудал, нөгөө ядуурлыг бууруулах тухайн асуудал, өнөө халамжаас хөдөлмөр шилжих тухайн асуудал бүгдээрээ яг энэ дээр ирээд төвлөрч байгаа. Энүүн дээр ямар хөрөнгө юу байга? Энүүнийг нэг тодорхой анхаарах. За болдын чавхлан сайд оролё. Аа тийм. За ийм юм байгаа юм шүү. Очролгүй шүү. Төрийн өмчт үйлдвэрийн газруудын бүтцийн өөрчлөлт шинжилгээний хүрээнд энэ засаглалын сайжруулалт хийж байгаа. Ялангуяа одоо бирж рүү гаргаж одоо олон нийтийн одоо хувьцаат компани болгоё. За компани тухай хуулиар одоо олон нийтээс тавих хяналтыг нь одоо сайжруулъя гэдэг ийм зарчмаар. За хэрвээ бид хувьцаа гаргаад хувьцааны орлогыг нь улсын төсөв төлрүүлнэ гэх юм бол ганц ч хувьцаа зарахдаггүй. Ганц ч хувьцаа одоо өрнгийн зах зээл дээр үнд хүрэхгүй. Хувьцааны орлогоор тухайн компанийн үйл ажиллагааг нь сайжруулах, үйл ажиллагааг нь тэлэх, эдийн засгийн нийгмийн өрөөгөөжийг нь одоо дэвшлүүлэхэд энэ нэргэд
одоо зарцуулагдчихэж, тэндээс өгөөж гарчээж энэ хувьцаанд одоо хөрөнгө оруулагч нар мөнгөө хий. Төсөв аваа явуучих нь бол ямар ч хөрөнгө оруулагч сонирхохгүй. Компани тухай бол энэ бол ашиг биш. Бид ашигын татвар, ашигын дараах ноогдол ашигаар одоо төр өөрийнхөө хувь эзэмшлийнхаа өгөөжийг авч төсвийн орлого руу татдаг юм байна. Тэгэхээр одоогор бид ийм зохицуулт хийх нь бол зохимжгүй гэж хариулмаар байна. За зардал хязгаарлалт бол одоо тантай би 100% санал нийлж гээд төрийн эмнэлтийн хуулийн дагуу энэ бол одоо төсөвт байгуулгууд болон төсвөөс гадуурх төрийн өмч үйлдвэрийн газрууд одоо бүгдээрэнд нь амралтай. Жижиг том гэлтгүү орон нутгийн одоо мөн төрийн төвлөрсөн гэлтгүү бүх аж ахуйн нэгжүүдэд амралтай юм аа. Тийм ч учраас энэ жил бол энэ хуулийн үр дүн их сайн гарах гүцэтгэлд нэмлээ эерэг нөлөөлөх шинжтэй байна. За 23 онд ч гэсэн цаашаагаа ингээд хэвшил болоод ингээд явнаа. За төрийн өмч үйлдвэрийн газруудын хөрөнгө оруулалтын дээр одоо мөн л тантай бай одоо санал нийлж гээ. За эннийхээ хүрээнтч тэр одоо энэ удаагийн төсөв дагсан хэд хэдэн тогтоолууд дээр энэ зохицуултууд орж ирж байгаа. За эрэгчил зөвхөн одоо улсын их хурлаар баталсан засгийн газраас төвшүүлж байгаа шинжилгээний бодлогын хүрээнд батлагдсан хөрөнгө оруулалтын жигсаалтанд л орсон зүйлүүд дээр хөрөнгө оруулалт хийнэ. За бусад зүйлүүдгөл эрэгчил бол хийгдэхгүй. За цаашдаа ч мөн одоо энэ хөрөнгө оруулалтын дээр эрэм дараал тавьж за засгийн газар энийг одоо бүрэн хянаж засгийн газар хянах гэдэг маань улсын хурлаас эцсийн байдлаар одоо энийг тогтооно гэсэн үг. Ийм байдлаар явнаа. Тийм учраас төр зөвхөн төсвөр биш төрийн өмч үйлдвэрийн газрууд дээр ч гэсэн энэ хөрөнгө оруулалтын бодлогыг нэгдсэн байдлаар удирдах явах энэ одоо концепц руугаа бид шилжиж байгаа. За төрийн өмчлийн түншлэлийн хэлбэр лүгээ бид одоо ер нь том салбаруудаас эхлээд бид шилжиж эхэлсэн. За нэг маш том одоо жишээ үр дүн бол энэ эрүүл мэндийн салбар байгаа. Эрүүл мэндийн салбарын одоо зөвхөн улсын эмнэлгүүдээр одоо иргэдэд үзүүлдэг эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг одоо гадна хувийн эмнэлгүүдээр дамжуулж энэ одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлдэг болъё. Тэр үйлчлэгийг нь ус худалдаж авдаг болъё. Энэ бол төрийн өмчлөлийн түншлэлийн маш том одоо сонгодог жишээ нь энэ байна. Эрүүл мэндийн дадгалын сангаас хувийн эмнэлэг гэлтгүү, улсын эмнэлэг гэлтгүү нэгдсэн нэг өртгөөр нэг тарифаар явж байгаа бүх эрүүл мэндийн үйлчлэгийг одоо төр худалдаж авж байгаа нь бол маш том юм шилжилт, маш том одоо сайн үр дүн өгж байгаа юм илэрч жишээ юм аа. За мөн цаашдаа ч бид нэгжийн тухай хуулиарч тэр ийм одоо төрийн өмчийн одоо боломжит үйлчлэгэнүүдийг хувийн эмчлэр одоо хийлгүүлэх энэ төсөв бол нээлт тус хэрэгцэн зохицуулт нь. За харин энийг цаашдаа бид төрийн өмчлийн түншлэлийг гаргаснаар төгс хийх бүрэн боломж нэгднэ. Төрийн өмчлийн түншлэлийн хуулийг засгийн газар улсын хурлд өргөн бариад одоо яг хэлцээд явж байгаа. За энэ хуулийг эрхчлийн төсөвтөө батлагдахтаа зэрэгцээд гарчих юм бол эх онд ч гэсэн тэр энэ одоо төрийн өмчлийн түншлэлийн За жигжлийн бачаал гүшүүн тодруулъя. За дараагийн нэг тодруулмаар байгаа юм энэ шинэ хөдөө төсөл дээр ер нь ямар хөрөнгө тавьж гэнэ. Хүнд цаг үеийг энэ хөдөө аж ахуйн салбар чинь авч гарч байна шүү. Ам амжиргаа болж. Энэ салбарын хөгжлийг хангахцаар ер нь ямар хөрөнгө мөнгө хаана байна. Дараагийн нэг зүйл 100 мод дээр 2 том хөрөнгө оруулалт байсан 23 онд дуусахаар байсан. Нэг нь 110-ийн агарын дамжуулах шугам 110-35-10-ийн дид дистанцын асуудал. Нөгөөх нь инженерийн шугам сүлжээний асуудал байсан. Тэгэнгүүт 24 он болгоод 23 он санхүүжилт дүнгийн багсагдсан байна. Энэ одоо хаанаас их хурлын баталсан шийдвэрийг өөрчлөлөөд байна вэ? 23 онд дуусах ёстой. Гэтэл энэ хөрөнгө оруулалтын жагсаалтын дотор 24 он болгоод үлдэгдэл хөрөнгөний 2 хуваагаар тавьчихж байгаа байхгүй. Энэ бол Улаанбаатар хотын төвлөрөл төгжрлийн За жохлон сайд. За санал хэлдэх шиг боллоо. Тэгэхээр яг миний хариулъя. За шинэ хөдөө төр бол ийм байгаа шүү. 14 аймаг дээр шинэ хөдөө төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. Ер нь ингээд багц багцаар явдаг.
гэрээ нь хийгдээд явж байгаа бүх төслүүд үргэлжилнэ. За гэрээ нь хийгдээгүй энэ жил одоо үлдсэн хугацаанд одоо хэрэгжих магадлал муутай. За ингэснээсөө болоод хойтон үргэлжлэх хэсэг нь тодорхойгүй байгаа ийм зөвхөн шинүүдөө биш. А бусад өөр олон төслүүд төрж нэг юм ижил зарчим барьж одоо хязгаарлалт хийсэн байна. За энэ ч гэсэн ер нь 23 он дахиад дуусахгүй энэ дахиад 24 25 оноор үргэлжлэх ийм эрсдлүүдийг ч гэсэн бас хааж байгаа гэж ингэж харж байгаа. За 100 моддын 100 мод төр хоёр төслийн талаар хин чимдэг дараа хариулах уу? Би тухайлан хоёр төсөл төр. За цагаан хүүгээд өгдөг шээ асуулт. А за 84. Ажлын хэсэг 84. Сангийн хам хөгжлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын газрын сочи мэд сурган гүчинээс олон хариулъя. Шинэ 100 шинэ хэсэг 100 мод сумын холбох 110 кВт-ийн цахилгаан шугамны дээр одоо саруул өргөө илч хангаа гэсэн энэ компаниудын төлөвлөлөөр ажиллаж байгаа. 22 онд бол 1.5 дэргүмийн санхүүжилт бол батлагдсан. Одоогоор бол гүйцэтгэх нэрлэл санхүүжилт нь бол гараагүй байна. За 23 оны төсвийн төсөлд бол санхүүжилт өнгө нь бол 1.3 дэргүм төгрөгөөр бол өргөн барьж байгаа. За 24 он руу гүйцэтгэлийнх нь одоо явцтай уялдуулаад дуусах хугацааг нь бол 2024 он болгож төсвийнхэн орон зайн тааруулж өөрчилсөн байгаа. За жоглон сайд тарил. За, Цум хотын энэ төв тодорхой хоёр төсөл төр хэрэгжилт нь удаашрж байгаа төв тодорхой шалтгаан байна. Төсвийн өрнгө оруулалтын бодлогыг одоо хэрэгжүүлдэг үндсэн чиглэл бүхий яамны хувьд хэрэгжилтийн явцаас нь шалтгаалж үргэлжлэх хугацааг оруулах санал бүрийн эрхийнхээ үүрээ энэ засгийн газар ингэж санал оруулж байгаа. Энэ төслүүд 23 онд хэрэгж дуусахгүй байх ийм эрсдэлтэй байгаа. Одоо явж байгаа энэ жилийнх нь явцыг нь харахад харин ч энэ эрсдлээс одоо хамгаалж энэ 23 24 онд ингэж жигд тавьж өгч байгаа юм шүү. За цаан хүүгээ дээр утгах шүү.